Сайн байцгаана уу хүмүүс гүштэй та бүхний энэ өдрийн амгалан гэлтгая. Молор телевизийн галаар эдийн цаг нэвтрүүлэг ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаарт өмнө бид уулзаж байсан яриагаа дутуу орхисон эрхэм хүндэт нэгэн зочин маань өргөдөж байгаа. Тэгээд энэ бол та бүдний сайн мэддэг заваад дамдан хэрэм бүчи юм аа. Тэгээд бидний өмнөх нэвтрүүлэг олон хүний сонирхлыг татсан ялангуяа одоо шүгдэн гэдэг сах усны мөн чанарын тухай их олон хүн тодорхой ойлголттой болсон учраас ерөөсөө заваад амдан багшийн өөрийнх нь амьдрал түүхэн замлын тухай сонирхооч гэсэн юм хүсэлт бол манай телевизэд ирсэн юм аа. Тэгээд энэний дагуу бид одоо энд дэлгэрийн хийдийн одоо гол өргөнд нь ирж уулзаж байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авсан танд их баярлалаа. За танд ч гэсэн баярлалаа. Таны амгалан айлтгая. За гэлээ таны амгалан айлтгая. Тэгэхээр яаж яваад одоо хаанхын хэний өөр хэдэн наснда одоо энэ бурхны шашны зам мөр дээр үйлийг сонирхож энэ зам мөрийг сонгоо. Энэ тухайга таны дурсамж яриул болох болов. Манай ээж аваа хоёр бол Сүхбаатар аймгийн Мөнхаан сумын одоо хүмүүс. Тэгээ сүүлд энэ айрамд байсан л да хоёулаа зэрэгт байсан. Ер нь манай аавын дээд үе айлын ганц хүүтэй л яваад исэн. Тэгээ бидний үед ирж олон хүү төрсөн, олон хүү охин төрсөн. Бидний үед ирж нэлээ их цэцгэлж чимсэлсэн ийм учиртай юм. Манай аавыг бол дугарж өг гэж. Тэгээд энэ штамын гараж 089-д жолооч байсан. Энэ олон сайд дарга нар Батлан хамгаалахын яамны сайд дарга нарын тэргийг барьж исэн хүн л дээ. Бас их хариуцлагатай ажил хийж исэн аав маань. Тийм байна. Ээж бол манай ээж бол бас Мөнхаан сумын. Манай ээжийн дээд үе бол бас үлгэр домог болсон улсууд их байсан. Нутагтаа. Тэгээ тэр тэндээс одоо гол нэгээс нь бол тэр буянтаа авар бол дээд өвөг эцэг юм. Танаа ээж нь. Тийм. Тэгэл юм байна. Одоо өнөөдөр манай эмээ ирээл энд бас одоо 90 гарцсан 96 7 өрж байгаа. Энд 108 мөргөл та хэдийг харж байгаа. Өнөөдөр энэ хуралд манай эмээ ирсэн. Тэгээ манай ээж бол энэ 032 хүндэт харуулын ангид байж исэн. Ахлах тоогооч игээд ээжийн аав нь Жанцан Жоргон гэж хүн байсан. Тэр нь Гандан Тэгшлэнгийн Гунгай жолонд татсан жоргон байсан баг залуудаа. Тэгээд тэднээс чинь цэрэгт явуулаад. Тэгээд энэ бас энэ 45 оны чөлөөлөгтэй анд энэ төр оролцсон. 39 оны халах голын дайн 45 оны чөлөөлөгтэй анд оролцоод бүр сахаалын хүртэл явж исэн гэж. Нөө японочдыг хөргөж өгч исэн. Тэгээд тэр манай тэр өвөөгийн ах нь одоо Данзан онсор гавж гэж одоо 20 дугаар зуунд бол хамгийн мундаг гівчнэрийн нэг дээ. Одоо хамгийн сүүл чи ер нь одоо их хүрээний гарганцуулын хамгийн сүүл нь гэж байгаа. Тэр өвөөгийн тэр ахын Данзан онсор гавж гэдэг. Одоо энэ Цэндэн дамдын сүрэнгүй Хөрлөбаатар багш, одоо доктор Хөрлөбаатар, Эрэл Хөрлөбаатар багш. Ласрангийн Хөрлөбаатар гэдэг та тань. Тэр багш Бэра багш, одоо энэ Шагдрын Бэра гэдэг Бэра багш шүү дээ. Монгол одоо актемч эрдэмтэн Бэра багш. Тэр бүгдээрээ очиж ном заалгадаг байсан. Ерөөсөө л манай үеийн гол том сэхэтнүүд тийм одоо тэр хуучин цагийн сэхэтнүүдийн сүүл хамгийн сүүл чинь л тэгэл энэ шин цагийн сэхэтнүүдэд бас энэ төвд хэл, санскрит хэл, энэ бурхны шишний их таван ухаан, бага таван ухааны тухай ойлголт. Тэгээ тэр дотор хамгийн одоо Монгол улсад тэр үед хэрэгтэй байсан юмнуудыг зааж өгчсэн гэж. Тэгээ тэрний тухай ярих юм бол ч бас үлгэр домог шүү. Өвөг бол та мэдэхгүй. Өвөг мэднэ. Намайг 1-р ангид байхад таалд өгсөн. Манай өвөө 84 он таалд өгсөн. Манай тэр Жанцан Жоргон гэдэг. Аав бол надаас өмнө өөд болсон мэдэхгүй. Та бол яг энэ лам болох замыг өөрөө сонгосон уу? Тэгээд их л одоо аав ээж зөвлөсөн үү? Энийг бол хүн болгон асуудیں۔ Ялангуяа ингээд Европ гадаадд очихлоор их асууна. Та яагаад лам болж вэ? Тэгээд тэр Европ гадаадд байгаа хүмүүсийн бодлоор бол их эцэг нь одоо албаар болгодог гэсэн тийм ойлголттой байт юм шиг байлээ. Тэгээд бүр одоо сони юм ярих юм бол би яг урд дөрмөрөөс санаж нэг тийм юм бол байхгүй л дээ. Урд төрөл энтерээс санах тийм юм бол байхгүй. Гэхдээ би яг төрөөд 1 сар болж байгаагаас хойшгүй бол яг кино үзэж байгаа юм шиг санд. Одоо ч санах уу? Одоо ч сана. Тэгээ би ааваасаа нэг зүүд юм болов гэд ааваасаа асуусан чи аав гайхажсэн байхгүй. Тэгээд яагаад гэж юм гэхээр би нэг 2 нас дөнгөж явж сураагүй байхдаа би хилд орсон юм. Тэгээ хилд ороод хойд орон дээрээ суугаад юм нөмрүүлээд тэгээ манай ээж аваа хоёр ажилдаа яваад тэгэхээр
Манайх чинь 8 л аахгүй 4 хүү 4 охин. Тэгээд одоо бэлгүүн лам гээд манай дүү бит хоёр хамгийн бага нь. Тэгээ ингээд ээж аваарыг явахлаар зэрэг далаалан болж тоглоно гэд намайг хойд орон дээр суулгаад жанч гэж нэг юм нөмрүүлчихэд тэгээ би хөлд ороогүй. Тэгээ хилд орцсон. Тэгээ бүгдээрээ надад мөргөөд тэгээ бүгдээрээ мандлын тэр өргөж байгаа юм шиг ингээд тоглоод тэгээ за далаа агш одоо номоо гэдэг байхгүй. Тэгээ тоглож байгаа юм л да. Тэгэхээр зэрэг одоо арх ууж болохгүй, тамхи татаж болохгүй, худлаа ээж болохгүй, хулгай ээж болохгүй гэл тийм юмнууд л яриад идэг гэсэн. Тэгэл яриа дуусхлаар зэрэг за номоо тавиад дуусчлаа. Одоо өөр тоглоом тоглоно гэл нөгөөдөл чинь тоглоод би хойд орон дээрээс хараад суугаад идэг тийм байсан. Тэгээ ер нь нэг тийм тэгээ ингээд манайх бол тэр хуучин цагт өвгцөл зэндаа цуглана гэж нууцаар зэндаа цугладаг байсан байхгүй. Бүр намайг л бага мэдээ орохоос ахуулаад ээж аваа хоёр одоо өвөө туслаад өвөөг өөд болохоос өмнө зэндагийн цуглуулж яана гээл. Тэгээ нэг 40-50 өвгцөл ирнэ. Одоо ч өвөөгийн гэрээ жил болгон цуглана. Жилдээ нэг л цуглана. Тэгээ жоргонгийн цуглана. Одоо энд сурганы хойно бариад нэг гэр байгаа. Тэр бол өвөөгийн гэрээ. Тэгээ тэр үеийн ирж исэн өвгцөл бол өвөөгийн гэрийн бүр босгоноос найз авж гарч явдаг. Зарим өвгцөл хөөрхөө уйлаад одоо дараа жил ирж чадахгүйгээл босгоноос найз авж яваал. Тэгээл одоо настаа уулзчихна. Тэгээл одоо хоргодоод идэг ш. Тэгдэг байсан. Тэгээд тэр үед ингээ олон өвгөн лам нар ирээд нууцаар ном задлана. Тэгээд тэр чинь их сайхан ээж аваа хоёр тэгээд яаж игээд ажилласаа бас чөлөө авч. Тэгээ гудамжинд бид хэд болохоор харуулд гарна бид хэдийг харуулд гаргаад одоо улаан болон гэж байсан тэр улаан болонгийн одоо хүн энэ тэр ирэх нь эргүүл ирэх нь цагдаа сэргийл ирэх нь харж байгаараа гэд. Тэгээ хашаа гудамжинд тоглож байгаа юм болол ингээл хүн харж байна. Янз бүрийн хүн хараад сэжигтэн хүн харагдаад ээж хад очиж эмэрхэн хийлэх тийм даалгавартай хилчиж байсан тэгэл. Тэгээ тэр үед тэр өвгцөлийн үнэр нь ихгүй. Тэгэл одоо хажууд нь ардан суучаал задлсан номыг харах дуртай. Ярьж байгаа юм ин одоо ч гэсэн чихэнд хоногшсон. Сонин түүх ярина. Тэгээ тэр лам нар чинь хэрвээ хүн орж ирэх юм бол найрлж байгаа юм шиг дуулаа суучна. Нэг бол одоо хүн орж ирэхгүй бол хаалгаа төгж байгаа тэр олон лам нар чинь ном хаялцсан. Тэгэл одоо чойрын ном л хаялцчихсэн одоо бодоод. Тэгээд одоо их хөлгөн судрууд задлана. Үлгэрийн далай, жадан, балтан гэрэлсэн. Зарим нь монгол судрууд харагдж байдаг, зарим нь төв судар харагдж байдаг. Тэгэл тэндээс бас ярилцсан. Бас сонин түүх ярина. Сургууль дээр очихлоор шал өөр түүх үздэг. Хар шар феодал гэл одоо лам нар тэгэл тэр богд хаан энэ чинь ямар одоо муухай кино гарах болгонд лам хүн л дандаа муухай гараад идэг. Тэгсэн мөртлөөсөө тэр лам өгцүүл ирээд ингээд хурал ураад ингээд хамгийн сайхан байгаад идэг. Тэгэл дотроо нуугаал явдаг байсан байхгүй бид хинт ч хэлэхгүй. Сургууль дээр очиж найз нөхдөд ч хэлэхгүй ингээд. Тэгээд хэдэн наснда та хийдэд очиж. Тэгээд тэр лам болохыг бол ингэсэн нэг 87 онд манай аав тэтгэврт гараад тэгэл тэтгэврт гарсан өдрөөсөө дээл өмсөөл бүс үслээл Монгол юм уу бурайд хотл өмсөөл таарцх тавиал эрх бариад шууд тэр өдрөө насаараа бодож авсан гэж байгаа. Цэргийн хүн шүү дээ. Тэгэл ерөөсөө яг тэр өдрөл тэгсэн. Тэгэл тэр үеэс л надтай ярьж хэлсэн байхгүй. Одоо энэ цаг иргэнэ. Цагаан морин жил гарах тэр цаг иргэн шал өөр болно. Миний хөө бэлтгэлтэй байгаа. 2-3 жилийн өмнө ярьжсэн юм шүү дээ. Тийм бүр 3-4 жилийн өмнөөс тийм байна. Хоёулахна нууцаар ирэн. Тэгээ манай ах эгч нар нөгөө сонсох гээд гитэж ирэн. Тэгэл аав хөөж явуулаад тэгэл хоёулахна нууцаар ирдэг гэсэн байхгүй. Тэгээ миний хөө бэлэн өглөө бэлэн гэж. Тэгэл ингээл 90 он гарсан. Тэгэл аав маань бүр бодолд автцсан. Яг тэр 90 оны өвөл энэ төрчм өвөл хавар бол тэр бүр бодолд автцсан байсан. Юу бодож исэн. Тэгэл яг тэр бодлоо надтай хуваалцсан л да. Тэгтээ бүр цаашаа гүн юу бодож исэн. Тэгээ одоо ер нь бол цаг нь ирчлээ гэ. Тэгээ тэр ардчилсан холбооны анхны хурал болох энэ чи аав оч нэг сүү өргөд сүү өргөж исэн. Тэгэл одоо яадаг бол гэжэл тэгэл за ямар ч гэсэн энэ цаг сайхан наашилна гэсэн гэл. Тэгэл ерөөсөө ерөнхий уур амьсгал шал өөр болсон. Тэгээ төв хороо энэ чи буугаад тэгээд энэ ардчилсан засагч ерөнхийдөө хүн тал руугаа ороод ирсэн. Тэгэл нэг 5 сарын 17-нд аав бит хоёр явахаар болоод бүх юмаа бэлдээл. 90 онд. Тэг 90 онд.
Тэгээд гандан дээгүүр очиод өвөөгийн зиндааны эхлээд ээжтэйгээ очив. За юу ч гэсэн өвөөгийн зиндааны хамгийн мундаг номтол амнараас нь очиод нэг сан тавиулж, хямрын сан тавиулж. Тэгээ гандан руу ороод очсон чи бидэд багасаа танил л да. Гончгод орж байгаа гэж байсан. Одоо тэгсэн одоо сүүлд нь мэдсэн чинь заваа дэмнэнгуйл бас их тааллын шав. Тэр заваа дэмнэнгуйл сүмбмийг бол урагшин дээлэр өгж явж хэвлүүлсэн. Одоо энэ заваа дэмнэнгуйл сүмбмийн дэлхийд түгээд байгаа Монгол эрмөчөө багшд авчиж хэвлүүлсэн тэр гончгод орж байгаа юм. Тэгээ тэр зандааных нь шүрэн хамарт гончгод орж гэж нэртэй. Тэгээ улаан хамартай их сайхан өвгөн. Яг хурал гадаалаад ирж яв. Тэгээд ээж хүү манад улаан болох гэдэг. Тэгээд маш баярлаад дагуулж ороод сан тавьж өгöd өөрийнхөө орхижсэн одоо орхимжийг нөгөөд надаа шууд ингээд аваад тайлж за минь нөгөө энэ орхимжийг ав. Бүр халуунаараа тэр орхимж. Бүр тэгээ ингээд бүр тэр санаанаас гардаг юм. Тэгээ дараа нэг өдөр нь бас аавтайгаа хөдлөөд явж исэн. Дамдын жорон гэж байсан. Бас манай өө таалд өгсөд тэр дамдын жорон дамдангой жорон болсон. Одоо орын аваад тэгсэн дамдангой тааралд. Тэгээ бас хүүл ам болох гэж байгаа гэдээ аав хэлсэн чинь. Өнөөдөр нэг хүн зэдэнд ингээ аяг нэг тагш нэг эрх хоёр барьсан. Энийг энэ хүүд өгчээ гэд. Аяган дотор эрхээ игээд өгл. Тэгээ сайхан аяг эрхтэй болоод тэгээ тэр лувсангаа гэж нэг сайхан ойдол чинь сүүл болтол байсан их урт насалсан. Тасчимбал татсан. Тэр лувсангаа тэр үед гандангийн ойдол чинь байсан. Лувсангаа гэж лам өгөөгөр тэгээд их завгүй байхад наа гуйж хагаад нэг дээл хийлгэж аваад бас нэг жошоо хийлгэж аваад тэгэл одоо аавт хоёр бүх юма баглал Сэмэрхэн явах гэжсэн чил бэлгүүн мэдсэн. Би дагж явмаар ингээ бүр ерөөсө гуйгаад аав надаас гуйгаад ааваас гуйгаад тэгээд аав надаас сууж. Ер нь аав надаас бүх юма асуудаг байсан. Тэгээд намайг зөвшөөрөл юма хийдэг. Надаас бүх юма асуудаг тийм байсан. Багаас л ер нь тийм байсан. Тэгээд одоо энэ дүүчин дагж яваад ингээд яах вэ гэлээ. Гэхдээ яах вэ одоо сургууль ортол тэгээ байж байгаа тэгээ явуулчин дагж явуул явуул тэгээд тэгээд аваалаа явсан байхгүй. Тэгээ гуруулаа эндээс үүргээ тэр үед чинь тэгээ аав бид хэдийг ер нь багаас их бэлтгэдэг байсан. Тэгээ нэг тойрон аялал явган аялалаар их явуулдаг. Тэгээд нэг нь тогоо шангаа өрөөд нэг нь хүнжил бүгээгөө өрөөд нэг нь хоол ундаа өрөөд ингээд миний дээдлийн ах бэлгүүн бид гурыг ингээд их авч явдаг гэсэн. Манай дээдлийн ах бэлгүүн бид гурав. Тэгээ тэр үед бол тэр чинь бүр бас бэлтгэгдсэн. Тэгээ энийхээ хувцсыг өмсөд, бакал өмсөд, тэгээ цэргийн ногоо өргөвчөнд чинь бүх юм хийгээд тэгэл аав гуруулаа нэг өглөө гараал явсан. Тэр 5 сарын 17 санаж. Тэгээд энэ тээврийн төвчөн дээрээс дархны автобусанд суугаад, шуудангийн автобусанд суугаад тэгээ тэр наа нэг уулзур байдаг шүү дээ. Дархан одоо дархан ирдэг уулзур. Тэр уулзур дээр буугаал тэр үед чинь тийм унаа энэ төр ховор байсан л да 90 он. Тэгэл буугаал тэгэл алхацсан юм. Тэгээд тэргээр чинь одоо хөтөл ороо хөтлөөсөө орхны гүүр тэр чинь нэг өдрийн дотор явчихж байгаа. Тэгээд тэндээсээ алхасаар байгаад маргааш нь цагаан толгой ороод тэгээд цагаан толгоогоос цаашаа нэг халах айлд орсон. Тэр айл бид гурав цайж хийж өгсөн. Тэгэхээр аав инээж сууж байгаа. За бид гурав явъя да гэд инээгээд гарсан. Одоо бүр бүхэл юм ингээд мартагддаг юм л да. Тэгээд бид гурав аав тэгээ нэлээ алхажсэн. Та хоёр хээр одоо энэ жоохон хэцүү газар хонол айх уу гэж. Айхгүй л. Тэгээ бэлгүүнч болоод ард ингээл хөлөө бацлал уйлал тэгэл стенэ настай байсан бай. Тэгэхэд би бол нэг 14 бэлгүүн нэг 12-тэй байсан. Тэгээд уйлал дагаад байсан аахгүй. Тэгээд бид гурав эвэнгийн тэгээ орхны хөндийг дуусгаад эвэнгийн хүн дээрээ ороод явж исэн. Эвэнгийн голын цаад дэвсэг дээр нэг казак айл байж. Их сайхан хүлээж авч тэр гэрийн эзэн хичнээн сайхан хүлээж аваад гэрийн эзэгтэй хоол унд тэмдгээгээд зүүн урт талдаа хоол унд хийгээл байжсэн. За дээшээ 3 одоо айлчин дээшээ суу гэд. Тэгээ хоол идэж дууссан чинь нөгөө казак айлын эзэн доомбор дараад бид гурав доомбор дарж дуулж өгöd. Тэгээ тэр доомбор гэдэг үг бол дамбуура гэдэг санскрит үг юм. Тэгээ нэг эртний лийн уйгурчуудаас л үлдсэн үг болов гэж би бодсон. Яам уу. Тэгээд ааваас асууж чи ер нь энэ хоёр хүүхдийг дагуулад чи энэ хөдөө хээр газар чи юу хийж яваа юм бэ? Энэ хоёр хүү лам болно гэсэн. Чи юм тэнэг хүн байна. Энэ ялах хүүхдийг
нялахгүй гэдэг ингэж хөдөөгээр дагуулж явдаг нөгөө Казакали эзэж бүр аавыг бүр гайхаж зэмэлж. Тэгээд аав чи инээгээд л суугаад лам болгож байгаа энэ хойд мундаг гэдэг. Тэгэл толгоос гисрээд л инээгээд исэн тэр Казак хүн. Сүүлд нь бодоод байхад бүх юм цаанаа нэг утгатай байсан юм байна лээ. Сүүлд одоо бүтэж байгаа дэлгэрч байгаа юм тэр. Тэгээд тэр цагаан эсгээ тавьж өгöd. Тэгээд цагаан эсгээгээр хучаад сайхан унтаж амраад өглөө болсон чинь сайхан сүйтэй цай, шинэ өрөм, шинэ боорцог. Дайлаад. Тэгээд за та гурав морь унаад яв. Би морь барьж өгнө гэсэн. Аав гэсэн үгүй. Бид хоёр аавыг морь. Морьтой явж болохгүй буян одоо лам болгож байгаа хүмүүсийн сэтгэл суулгаж байгаа юм. Одоо энүүхэн энд ирчээд морь унах гэж морь унахгүй гэдэг. Тэгээ морь аваагүй ш тэр айлс. Тэгэл гуруула гараал алхах. Тэгээ Чингисийн үеийн мөлийн өдрөд хөрдөн толгойн одоо багцаа ирж идэл. Тэгэл одоо бараа нь харагдсан. Амар эсгэлээ гэдэг. Тэгэл өглөө ихэрт гарсан юм чинь. Тэгээ бараа нь харагдаад байгаа мөртлөөс ерөөсөө төхөж өгөхгүй. Тэгтээ дэр чинь яаж игэл очтгол юм бэ? Тэгэл хид рүү яваад орсон чинь өвгөн лам нар нөгөө зогчин дугны тоос цэвэрлээд бүр тоосон дотор хэдэн өвгөн лам байжсэн. Тэгэл бид гурав шууд тэр ажил руу орсон. Хүүхд залуу шав нар юусэн. Тэгэд очиагүй байсан. Тэгэл одоо анхных нь л бит хоёр байжсэн баг. Тэгээ тэрнээс хойш бол нэмэгдсэн л дээ. Тэгээ ер нь хүүхдүүд байгаагүй. Ер нь залуучууд ч байгаагүй. Дандаа өвгөн лам нар өөрсдөө одоо ажил хийжсэн. Тэр чинь одоо нээгээгүй байсан. Тийм байна. Тэгэл одоо хэд хоног тэр дуганыг бүр зогчин дуганыг ямар ч гэсэн одоо 6 сарын 1-нд нээн гэд. Тэгээ тэр нээгт нь ямар ч гэсэн бэлэн болтол нь сайхан янзалцчаад тэгээд нэг хот орж ирээд хотоос бас үлдээсэн жоохон юм аа. Тэгээ нэг гэрээ ачиж ирээгээд гуруула хот ороод тэгээ тэр нээлтнээс өмнө гэрээ ачаад ирээд ирсэн. Өвөгийн гэрээ. Тэгээ сайхан гэрээ гэхдээ янзалж чадаагүй гуруула майхан дотор нэг нилээ тонсоо. Нэг сар шахуу майханд амьдраад тэгээ тэр нээлтч болсон. Тэгээ нээлт болгоод дуганч тахилч нарт нь туслаад гүйжил явсан. Тэгж жагаад элчин багш морилсан бакуларын бүч багш. Тэгээ элчин багш 7 сарын 5 байна уу да. 5 морилоод тэгээд тэгэхэд тэгээ лам болсон да. Гинэн сахил үртэйгээд. Тэгээ тэр үед бас номын ван жанан тавиад их сайхан. Тэгэл сэтгэл нэг шал өөр болчихдөг юм билээ. Тэгээд тэрнээс өмнө бол анх уран багш шав орсон. Олон юм хийсэн үндэ уран багш бол. Тийм бүгдээрээ мэднэ. Тэр багшид шав оруулаад одоо гаагаагаан үсэг заалгаад. Тэгээ тэр ягаад чинь тэр лам багшид асар их хүндлэг сэтгэл төрөөд тэр сургуульдаа ер нь нэг айхтар багш нарыг хүндэлж байгаагүй. Тэгтээ яг хүн ахтай дээл захтай байсан л да. Гэхдээ л тэр лам багшийг хараад хүн шал өөр болт юм би. Нэг л тийм хүндлээд бишрээд тэр үнэр нь бас их гоё. 14 нас гэдэг чинь та бараг 7 дугаар анги 6 дугаар анги төгсөөд хэр сурч ирсэн. Ямар 6 дугаар ангид бол ерөнхийн нэг сайнд бол нэг айхтар бүр онцч бас биш. Гэхдээ дундаас ч бол тэгвэр л дээ. Тэгвэл аав гайхажсэн. Нэг 2 3 хоноод одоо юу үзэж байгаа гэсэн аав надаас болохоор өсгөө үзээ дууссан одоо холбож байгаа гэсэн чи гайхаад. Сүүлд нь тэгээд нэлээд хэдэн сарын дараа бас шалгалт шүүлэг болоод ингээ яасан чи. Үгүй энэ ч одоо сургуульд сурж ирснээс л өөр байгаад байгаа ингээд хамаагүй хурдтай эсчтэй сурсан байна. Бүр их хурдтай. Тэгээд бичсэн ч гэсэн нэг гоё бичглээр аав гайхаад. Энэ сургуульд бас ингэж бичиж байгаагүй. Одоо энэ тэг яг тэр хүний тэр дадал авьяас л ахал да бас тэр. Тэгээ ер нь бурхны ном бол яагаад чим ингээ багшил заавал орж ирээд идэг ном байгаад. Ямар ч номыг л заасан. Яг уу зарим нь бол хэцүү байна л да. Гэхдээ л ингээ орж ирээд. Ер нь тэрэнд нэг айхтар түүртээд бүр нэг ингээ унаад ах юм ерөөсөй байхгүй. Тэгж л одоо англам лам болж явсан юм. Тэгээ таны яг одоо энэ завод амтан
багшийн хойд дүр гэдгийг бол хэдэн онд тодруулсан, хэдэн настай болсон бэ? Ингээд ярих юм бол бас багшаагаа ярихгүй бол бас болохгүй л дээ. 91 онд ингээд бид гурав хийд дээр нэг сайхан жил болчоод тэгэл сайхан бэлтгээд аавын нутаг нэг явсан юм. Мөнхаа. Нилээ хололд бид чинь нөгөө замын унаан дайгдмаар ингэж явсан. Хичнээн хоноод тэгээд одоо Улаанбаатар дээр нэг хон ч цаашаа Сүгбаатар хинтигээр дайраад Сүгбаатар мөнхаа ороод тэгээ мөнхаанд ажаатайгаа уулзаад ажаа маань тэр манай хушуу аавын тэр лам ахнар дотор хушуудаас нь зурхаж няга наван зурхаж гэж хүн байсан. Тэр зурхаж ахын шоо тэр зурхаж ахын бас жоохон ном судар өөрийн ном судар өгөө тэр ажаа маань бэлгүүн бит хоёрыг харж чадгүй. Та яг лам ахнар маань ирсэн юм шиг хэдэн хоног үйлсэн. Тэгээ тэрнээс хойш ажаатайгаа уулзаагүй л дээ. Ажаа гэдэг нь бол аавын ээжийнх нь дүү тийм хөгшин байсан. Тэгээ бидэд ажаал гэж авгаалдаг. Тэгээ тэр ажаа бол бит хоёрын хажуунаас нэг 7 хоног салааг байдаг. Нудраг хэлээл тэр лам ахнар нь л одоо бодогдчихсэн юм байна. Тэгээд ингэ байжсэн чинь л нэг суман дээр ирсэн чинь цахилгаан ирсэн гэд хотоос. Тэгээ манайхны нэг л хэл өгсөн байна. Өвөр Монголын нэг их том лам гинэ. Балбаас одоо Монголд морилно. Амар ойсголонд морилно гэж байна. Тэгээ багшийн алдрыг хэлээл. Тэгэл багшийн алдрыг сонсонгууд тэгэл нойр хөргөө болсон. Их сайн тэгэл. Тэгээ аав хүртэл бүр одоо бүр сэтгэл нь хөдлөд. Ер нь бүгдээр л багшийн алдрыг сонссон. Тим нэг өвөр Монгол лам гэд. Багшууд ордс нутгийн хүн л дээ. Тэгээд дамжуулаад цанамад аялам гүрүү дэва гэдэг гүр даваа гэдэг. Тэр үчин гүрүү дэваач гэхгүй. Шууд л монголчлаад гүр даваа лам морилнд их. Тэгэл сэтгэлдээ бүр тэгэл нэрийн сонсоол тэгэл нойр өргөөлц. Тэгэл гуруула ерөөсөө юу хамаахгүй шууд л одоо буцлаа та тэндээс хийдрүү. Ерөөсөө хийдрүүгээ. Бас мөнхаан дээрээс чинь шууд алхаал гараа явчихж байгаа. Аав ер нь тэр унаа хүлээн гэдэг юм биш. Ерөөсөө унаа байхгүй шууд алхацдаг. Ямар ч хол хамаагүй. Тэндээс шууд алхаа гараа тэгээ харин нэг тийм ачааны машин таараа тэгээ ачаа дээр суугаа тэгээ ирсэн. Бид. Тэгээ ирээд Улаанбаатар тэрээ тэгээ ерөөсөө ухаан золог байхгүй. Шууд ламаар өсгсөн явлаад. Тэгээ ингэ байжсэн. Зарим хийдийн ламнар тэгээ цөөхөн дандаа өвгөн ламнар хідэн залуу лам ингэ байжсэн. Тэгжсэн зарим нэг лам одоо манай өвгөн ламнараас зарим лам одоо хийдийн ажилчид тэр багшийг ирэхэд бэлдэнэ гэд Эрдэнэт яваад өгсөн. Тэгээд ээж аав ээж болохоор хийдийн зам хийгээд зам гэдэг нь одоо доогооч зам хийгээд аав одоо бас тэгэл мужаан янз бүрийн жоохон юмд туслаад тэгээ байжсэн. Зочны өргөө энэ төр бариад бас багшд улаан алцтай сайхан өргөө бариад тэгээ багшийг тэгсэн гинэт багш морилсон. Тийм багш өөрөө гиндүүлж морилдог юм байсан. Гинэт морилдог. Тэгсэн нөгөө бэлтгэхэд явсан хүмүүс ч ирээгүй байж идэг. Хинч байдгүй. Тэгээд ерөөсөө нэг 3-4 өвгөн ямар ч гэсэн унзад багш одоо тэр төрөн хэлсэн сундуу гэж багш хэлсэн алдарна. Тэгээд зүлтэмгаа дарам харагч байгаа. Тэгэл ерөөсөө залуучуудаас бэлгүүн бит хоёр байсан ба. Тэгэл нэг хитгэн ламнар. Тэгсэн гинэт морилаад. Сандраад ямар ч гоё үнэртэй юм ямар ч гоё тэр алсаас л ер нь тийстэй нэг сүрдсэн л дээ. Тэр үед бол их сонин нэг юм ярих юм бол багш тэгээд манжилд сууд гэдэг нь цай барьж сууж явахдаа тэр цогчин дуган дотор сууж ингээд саадж исэн. Тэгээл ингээд хэмжээ аваад исэн суудлаасаа. Ингээд тэр юунуудын хэмжээ аваад дараа нь босч явахдаа алхаж хэмжээ аваад тэгээд нэг хоног саадчаад дараа жил ирнэ гэл морилцсон. Дараа жил нь 92 тийм анх удаал ирсэн. 92 тэгээд энэ ярих юм бол бас нарийн төг болно л доо. Дараа нь 92 онд ирэхдээ бүх юм тааруулаад хийлгээд Тайванд хийлгэхийг хийлгээд энэтхэгт хийлгэхийг хийлгээд балбад хийлгэхийг хийлгээд бүгдийг авчираад ингээд тавихад бүх юм яг ингээд таарчихсан ерсэн. Мянган богд зонхоо дунд нь жээ явсараас одоо богдлам эцэг хөвгүүдийг хийлгээд тэгээд тэр мянган богд зонхоо шармал богд зонхоо өөрөө биеэрээ сүншиглээд тэгээ ингээд заалахад бол яг тэр хойдлын хоймор таарад. Тэгээ тэр тааруулсан тэр луу тэнд тааруулсан бүхэл ямиг ерөөсө яг суудал дээрээсээ хэмжиж яхад би өөрөө харсан л та. Хүнээр тэгж хэмжүүлээгүй тийм
инженерийг дууд, имийг дууд ингээ өөрөө хэмжиж байгаад морилцсон баг. Тэгээ тэр багшаагаа одоо дагаад тэгэл 92 оноос хойш дотроо одоо багштай бие хэл сэтгэлээ өргөлөө гэж бодвол тэгэл багш л юу хэлнэ. Тэгэл одоо баг галзуу солиотой гэхэд баг хэлсдэггүйгээр л багш л юу хэлнэ яг тэрийг л хийгээд явсан. Тэгээ багш бас багш нар залж ирээд ном заалгаад өвгөн багш нараараа бас номоо заалгаад голцоо тэр үед бол бас өвгөн багш нараар ном заалгаж ирсэн. Ялангуяа одоо энэ Юмхэгүн Бээжингийн Юмхэгүнд нэг өвгөн Монгол гэвч одоо би 97-той. Тэр багш маань морилж ирээд анх энэ Цаничорын ном бас энэ дархан булганы энэ дайчин вангийн хүрээнд сууж исэн манай бас нэг гэвч багш Донжилөөдөө цанамын аял итгэл багш гэж байсан. Тэр багшийн шавнар бол энэ гандан дээр ч бас би энэ Чорын Дацангийн ламнар миний үеийн ламнар бол тэгээ тэр багшаар заалгаа тэр үед бас их шаргуу ном үзүүлээд тэгээд 93 онд их 18 болоод их 18-ны үеэр Швейцараас гонсор бүрлгөө гэж одоо багш морилоод миний бас нэг багш. Тэгээ Эренбүчи багштай ярилцаад нэг 2 хүүхэд над руу явуулчвал сайхан сургаж өгнө гэд. Тэгээ тэндээсээ тэгж ярьж ингэж тэгж хагаад 96 онд багш намайг за чи 3 жил 3 сар гэртээ эргэж битээ ирээрээ. Ингээл ерөөсөө шулуудаад шахалттай ном үзэх хэрэгтэй. Ягаад гэвэл Чойрын ном одоо энэ гүн ухаан ер нь энэ шашны их 5 ухаан баг 5 ухаан эднүсийг суралцна гэвэл хүний нэг нас ч юу ч хүрэхгүй 30 40 жил үзэхэд ч энэ ер нь бол зах зугтанд хүрэхэд бэрхтээ. Тэгвэл чи 3 жил 3 сар хичээгээд шахаад үзээд ир багш нарт чинь би загчин. Тэгээд ингээд явуулаад бидний 2 хүүхэд надтай бас нэг лам. Ингээ хоёулаа 96 онд яваад 2000 он хүртэл сураад тэгээд 3 жил 3 сар болсон. 3 жил 3 сар болоод нэг ирчээд тэгээ буцмаар бол явж номоо үзмээр санагдаад тэгээ багшаас жоохон зөрс хийгээд би буцсан. Тэгээ буцаад 1 жил шахан болцоод байжсэн. Аа маань генет ч байгаа. Аа маань бас ууд болоод аавтайгаас уулзч чадсангүй. Тэгээд аавынхаа ер нь одоо хойдохын буйн бүх юм нь өөрөө хий та гэд аав нутаглуулаагүй байхад нь хурж ирээд багшд бараалгасан чи багш их загинж би чамд хэлсэн чи 3 жил 3 сар л үзэрэй гэж байгаа чи заяж байгаа чи эцгийнхаа ч ач тусыг санахгүй та нар шиг ер нь ийм эцэг ихийг ачиг сандгүй ер нь багшийнхаа өгөнд орохгүй ер нь та нар ер нь их тусгүй хүмүүс байх шүү их хилэнтэй айхтар хэлгэнээд тэгээд ерөөсөө уг нь манай багш нар Швейцараас чи буцаад ирээрээ тэгээ номоо үзгээд би ч өөрөө тэнд ном үзэхээс их сонирхолтой. Номоо л үзээд баймар. Тэгээ ягаад гэвэл хүний нэг амьдрал тийм завшаан бас олдохгүй гэдгийг бол тэр ихэндээ бас нэг жоо ухаад байгаа маа тэр чинь. Тэгээ ингээд хурж ирээ. Тэгээ багш за тэгвэл багшийн зарилгаар одоо юу гэдгийг за амар өсгөлөө хэдийн цоржлан болоо чи ингээд ийм ингээд хийгээд. Тэгээ би яг багшийн хэлснээр амар өсгөлийн хэдийн хурал номыг зэгцлээд тэгээ би хэцэгцлэнэ гэж байгаа үү те. Тэр үед чинь бас өвгөн багш нар байсан. Тэгээ бас Швейцарт байсан нэг өвгөн багш Гевшила гэж одоо Донжилөөдөө цанаамын те гişээ төвдөн бэрнлээ гэж багш. Минь намайг бол ер нь бол энэ насанд нэг хүний дүрс, ламын дүрс оруулсан 2 одоо багш маань бол энэ Монгол Эренбүчи багш тэр гişээ төвдөн бэрнлээ багш. Тэгээ бусад бүх багш нар мөн. Гэхдээ энэ хоёр бол бүр намайг яг барьсан байхгүй. Тэгээ тэр багшаагаа ч гэсэн залж ирээд тэгээ дандаа заавар зөвлөлгөө аваад тэгээ тэр яр хайлан гэдгийг ураад сүүлдээ цам гаргаад тэр чинь цамын тэр уламжилж их тасарсан. Тэгээ цамыг бол тэр уран багш төрөний хийсэн уран багш одоо цамыг гол дэглэсэн бас Сретер баг гэж байсан. Тэгээ энэ хоёр одоо буурал багш бол энэ цамыг дэглэж өгөөд амар өсгөлэн цамтаа болгоод тэгээ тэр хийдийн одоо ойр орчимд ямар байлгах уу, лам нарыг ямар байлгах уу бүх юм ингээд тэгээд гівшгшээр бас хийдийн жаягийг зохиолгоод тэрийг би сайхан монголоор хадаж орчуулад сайхан миний анхны орчуулга ер нь тэр юм. Тэрнээс өмнө ганц нэгэн шүлэг дуулал орчуулж байсан. Тэгээд тэр хийдийн жаягийг сайхан ингээд багшаар тамгалуулад хийдийн тамгаар тамгалаад тэгжээсэн нэг өдөр л багш дуудлаа. За маргааш өглөө би танаад очино. Та нас нэг сайхан зоог бэлдээд тэгээ суудал бэлдээд зоог бэлдээд бүр элбэг дэлбэг одоо бүр бүхэл цэцэг жимс бүхэл сайхан
зүйлсээр гэрээ чимээд одоо намайг хүлээгээ байжээ. Тэгээд өөрсдийнхөө одоо ахтай амрагсад ойр дотны шав одоо хүмүүс байвал дууд би танаад очиж нэг хоол идэ. Нэг надаа нэг би Монголд ирээд өдөө юм ихэд танаас надаа нэг хоол өгөөлгүй дээ. Тэр айхтар эртний улсын яриач тийм хүчтэй. Тэгээд тийм тэгэлгүй яах вэ багш гэд. Тэгээ ирээд байжсэн чинь шүн манай тэр гівшөгч над руу уцаар яриад чамайг одоо ер нь тодруулах гэж байгаа шүү. Чи өөрөө сайн бэлтгэлтэй. Тэгэхээр би багшд хэлээ. Өөгүй би бол өөрийгөө мэд би тодорохгүй. Тэр арай тэгж би тэгж тэр дээдсийн нэрийг би гутааж болохгүй. Тэгээд ч би өөрийгөө бас багшаа би яаж ч муу байсан би өөрийгөө мэдэн ш тэн чинь. Би хэн блэ. Тэгээд тэр заваа дамнунгай гэдгийг бол би дуулж исэн. Манай бас сонингийн хайчилбар хийгээд энэ Бяра багш, Аким багш, одоо энэ Хүрлбаатар багш энэ хүмүүсийн 90-ад онд ил төвчөө тэр сонинуудаар гаргаж ирсэн тэр тэндээс бас уншиж судалж ирсэн. Ер нь намайг тэр швейцарт очиход зарим нэгэн чогойг бол заваа дамнунгай зохиосон чогоор уншдаг одоо ч гэсэн. Зарим хийдүүд. Одоо жишээ нь би анх очиод ингээ хуралд ураад байжсэн. Шинийн 8 шинийн 2-нд цагаан дэрхийн мандал шив аварлаа. Тэгээ цагаан дэрхийн мандал шив гэж ер нь төвдөд гараагүй ингээ байхгүй ингээ. Тэгсэн ингээ харсан. Халах лувсан даяан зохиог гэсэн бай. Тэгээ би гайхаад багшаас асуулаа сар мөж өгшөөс. Энэ халах лувсан даяан гэж Монгол намын зохиол юм. Тэгэлгүй яа. Монгол ам нар чи эдээ ийм эрдэмтэй гайхамшигтай төвдөж байхгүй номыг зохиож ирсэн шүү дээ. Тэгэл тийм утгаар би бас ерөнхийд мэддэг. Гэхдээ тэр чин мэдэнч гэжтэй яг бүр одоо таг сохроос дээр л дээ. Тэгээ би гişэлээд хэлээ. За багшаа би Монгол эрдэмтэн багш тэгвэл маргааш тийм л учиртай морилгож байгаа юм байна. Тэгвэл би зөвшөөрөхгүй. Тэгтээ тэрэнгүү үйлсээ бол үргэлжлүүлнэ, хийж байгаа юм үргэлжлүүлнэ. Багшийн зарилгыг дагна. Энэ ном буйныхаа үлийг бол зогсоохгүй хийн. Тэгэхээр би тодорохгүй багш. Яагаад гэвэл эн чинь гэсэн за чи чимээгүй байж. Чи ерөнхийдөө багш нарын бас зарлиг бол зарлиг. Яг уу чи тэгээд тэр хүлэн зөвшөөрөөд тэгээ чи биш гэж бодож болно. Гэхдээ чи тэр үйлсийн залгамжлуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр орон зай дутагдаж байна. Мэдээж эрдэнэтэд судалж байна. Нам нар одоо номыг үзэж байгаа бол хүчиг төдийлөн тэр заваа дамнунгай эмчин бол ер нь Яванда бас нэлээд тийм бүрхэг болох тал руугаа хандсан байна. Тэгээд чи ер нь одоо тэр ширээний ёслол хийгээд тодруулах юм бол болно гэд. Тэг чи сайн бодож үзэх юм бол чи өөрөө сайн бодож үзэх юм бол чамтай бас шүтэн барилга байж л таараач. Ям бүрийн талаас нь бодож үзгээд тэгээд би бүр сэтгэл нэг ч айхтрахгүй нэглэх шиг нэг бодлын баяртай ч юм шиг тэгээд ингээ байжсэн. Тэгээ маргааш өглөө багш сүртэй морилж ирлээ. Тэгээ манай одоо аав ээж ингэр ихч манай нэг их чинь тэр юунд байсан 5 шард. Тэгээ тэр манай нэг омгор гэрт багш морилж ирлээ. Багшийн хэлсэн ёсоор бүх юмаа сайхан бэлтсэн байл. Тэгээд багш морилоод ирээд шууд миний хувцсыг тайлж байгаа сайхан аршаанаар угаагаал. Шинээр яга өөрийнхөө одоо залуудаа өмсчихсэн хувцс маш гоё тэр шав хувцсыг өмсгөл. Тэгээд тэр ширээний ёслол гэдэг чинь бас сайхан нарийн юм байдаг юм. Олон лам нартай ирсэн. Тэгээ багш өөрөө айлдаад за ийм байна гэд тодорлоо. Заваад юмнгаа тэр би одоо 91 онд анхны хүүхдийг хараад нэг таньдаг хүн харагдаад ирсэн надад. Тэгээд нэрийг онохгүй байсан чи харин эн чинь явж нөгөө манай заваад юм гавж байсан байж тээ. Одоо ингээд тодруулаа гэж. Тэгээ багшийг хараад юу нөгөө одоо юм ярих тэгэл юм ярихгүй тэгэл багшийн л яг заасан дохоогоор л тэгэл сууж ялаа. Яг л шавар бурхан шиг л. Тэгээ тэр үед бол нэг бодлын айхтар гүнигтэй ч юм шиг. Ягаад гэвэл өөрийгөө бодглохлоор одоо нэг арай л бас нэг хөөрхилтэй байгаа юм л да. Тэр талаа. Зарим талыг ингээд багш нарын айлдж байгаа айлдварыг бодглохлоор баярламар ч юм шиг. Нэг тэгээ нэг баяр гүнөх өслоод тэгээ ширээний ёслол хийчихсэн. 7 сарын хэдэн гэлэг үлээд тэгээ ээжээ сайн мэдж байгаа. Энийг бол энэ өдрийг ерөөсөө би тогтоодгүй. Тэр тодорсон өдрийг бол тэгээ бусад зарим юм яг одоо заваад амтнтай тэр
учир баримтлагатай байгаагаа чи мэдэн дээ гэж танаа багш хэлсэн ба шүү дээ. Тэр маань одоо дараагийн үйл явдлаар мэдээж батлагдсан л байж таарна да. Тийм тэгээд л янз бүрийн жоохон юм болсон. Тэгээд тэр нь ч одоо тэгээд би бүтгэхдээ яг өөрөө бодохдоо бол тэр агуу том хүний хойд дүр бол яг тэр хувилсан дүр нь бол биш ээ, зүгээр заваад амнангоо үед зүгээр нэг тийм багштай одоо нэг тийм жоохон үнэнч маягийн ч юм уу нэг тийм хүн байсан байж магадгүй гэж боддیں۔ Гэхдээ тэгээд сүүлд нь би тэгээд тодорчоод тэгээд наашаа ирсэн байхгүй. Тэгээ ирээд энд нэг юм сарампай нэг байшин байсан. Тэгээ тэр нь дуган жоохон юм хураагаад тэгээд тэр үед чинь лам имэ гэж нэг имэ энэ бүр төрийг сахиад байжсэн. Тэгээ баг хөнгүү шахав. Тэгээд тэр лам имэгийн бас одоо өргөмөл хөөгтүүд нь тэгээд хүмүүс байсан сайхан тус болоод би тэдэг ирэхэд. Гэтэ ер нь тэр лам имэ голлоод жоохон байсан бурхан дахил ном судар. Тэгээд тэр хооронд бас их 90 оноос өмнө нэг айхтар одоо 37 оноос хойш 97 он хүртэл 3 удаа нэг айхтар нэгжиж хураасан гэж байна. Аймгаас ирж, хотоос ирж. Аймгаас 3 ч гэлтгүй. Тэр аймгаас баг 3, хотоос хэдж ирсэн. Лав гандангаас 2 удаа ирсэн гэдгийг юм ачиж. Тэгээд 2000 он гэхэд яг сүүлчийн үгэн лам нар нь дууссан юм билээ л дээ. Гэмбэл угаагаар. Тэгээд бусад лам нар нь бол энд тэнд байсан, эндээ байгаагүй. Тэгээд энд тэнд байсан лам нар бол сүүлд энэ хотод өгд болсон, суман дээр аймаг дээр өгд болсон лам нар би яг энэ дээрээ байжсэн лам нараас бол тэгээд ер нь эзгүүрээд тэгээд тэр үед бас их зөвлөмөгдөд. Тэгээд тэр нэг саранпаа байшинд орсон юмнууд энэ ер нь жоохон томцсон. Ер нь л одоо авах өнгөтэй юмнууд энэ бүгдийг авчиж. Тэгтээ хамаа авахгүй. Тэр чинь бид ер нь тэгээд юмгүй байхад нь ирсэн боллоо. Юмтай байхад нь ирсэн бол эд хөрөнгө гэдэг чинь хэцүү. Тэгэхээр юмгүй байхад нь ирсэн сайн боллоо гэж баярлцгааж ирсэн. Ер нь юмгүй болсон хань ер нь зөв. Тэгтээ тэрнгүү дотоод одоо эрдмэл олж авал гадаад юм нь өөртөө тэгэл ороод ирнэ гэх. Тэгээ ингээд тэр байшин дах юмыг зэгцэллээ. Сайхан зэгцлээ. Ингээд тэгж хамгийн баруун хойдлын буланд нэг бурхны хуучны шургуулган дотор нэг хуучны ноорсон хадган дотор нэг бөөрөнхийн юм байна. Тэгээ тэрийг задлаад үтсэн нэг их сонин юм байна. Гаднаас нь жоохон алтагдсан. Тэгээ хөнгөн шиг. Тэгээ нэг бичиг байна. Бичгийг ингээ уншсан хам одоо дамдингийн одоо зүрхний зүрх гэсэн. Тийм бичгтэй. Тэгээ тэрний тухай бид сонсч ирсэн. Заваа дамдангыг 37 таал төгсөд энэ давчраа цамын ус гэдэг газар хайлахад тэр зүрх нь ингээд мөнгөн ус шиг мэлтгнээд үлдсэн. Тэрийг аваад хадганд бааж хадгалаад сүулд нь алтадсан. Тэгээд 3 удаа алга болсон гэдэг нь тэр зүрх. Аймгийн одоо энэ аймгаас энэ одоо дотоод яамны төлөөлөгчөнд энэ ирээд тэр 60-аад онд нэгчгэд их олон килограмм мөнгө тэгэл одоо цэвэр мөнгө хэрэгслийг чинь тэгэл хиллээл аваа явна шүү дээ. Улсад тушаа алтан юмч жоохон гарсан янзтай. Тэгж яагаад нэг хажуунаас нь эмтэл зохиж үтсэн баг. Үтсэн гэж байгаа нэг. Энэ одоо юу юм бол гэд алтадсан болохоор. Тэгээд тэднээс нэг аваа явсан гэдгийг. Гандан руу нэг очиод тэр гандангийн эсклааданд одоо агуулгад нь юмнуудын сайхан тоолж бүртгэхэд ингэж ийсэн. Гадаа тэр заваад өмнө тэр зүрхийн тавьдсан байсан юм. Тэгсэн нэг их салхи гараа тэгээд бас алга болсон гэж нэг ярьдیں۔ Тэгээд тэр чинь 3 алга болсон. Ямар ч гэсэн 2 алга болсныг би нэг мэдээд тэгсэн тэндээс тим юм гарч ирээд тэгээ би багш энэ ч юу мөн боллоо гэд бүгдээр бөөн баяр тэр чинь одоо энэ насанд тэр сонин юм их үзэхнэ гэд. Тэгээ тэрийг Эренбүчи багшд авчиж үзвэл тэгээ Эренбүчи багш ингээ тэмтрээд за энэ бол зүрх гэж хэлдэг боловч ер нь бол дээдсүүд ингээ хайлахад мэлми хэл зүрх нь ингээ нэг болоод ингээ хайлаад ийм мэлтгнээд үлдчихдэг. Тэр нь байна да. Зүрх хэл мэлми төгжиг жансум гэж. Жансум гэж тэр одоо номын хэлээр. Энэ төгжиг жансум гуруулаа байна гэд багш өөрөө. Тэгээ минийгөө сайхан хадгалж яв гэд. Тэгээ тэрийг олоод баярлаад бас Швейцарт байсан багш нартай авчиж төв өргүүлээд олон жил одоо тоосон дарагдсан байлгүйгээд төв өргөнө гэдэг нэг угаал аршааны угаал өргүүлээд тэгээ бас энэ төвдөд тэр Демакамба гэдгийн нутагт Демагонсор Эренбүчи багш гэж байсан. Тэр багшд бас авчиж бас ном уншуулад тэр багшаас бас ном сонсоод тэгээд ингээд залаад тэгээд тэр энтриг бол бас их одоо тохиолтой бэлэгтэй байна гэж боддیں۔ Тэгээ манай өвөө бол
Гунгай чөлөн татсангийн журам гэхлээр залуудаа заваад нунгаал шав байсан баг. Тийм Тэгээ байна. өвөөгийн зандааны тэр гончигд орж байгаа энэ төр чинь бүр их дотныхын шав байсан гэж байгаа заваад нун. Тэгээ тэр одоо шүтжижсэн сахиусын тэр манай өвөөгөр дамжид бидэнд ирсэн. Одоо дөрчигдэн сахиус одоо бидний яриад идэг дөрчигдэн сахиус. Тэр нь гунгай чөлөнд 2 сахиустай байсан. Их сахиус нь лам сахиус, бага сахиус нь дөрчиг. Тэгээ бага сахиусыг бол нэрийн чиглэж болохгүй бүр нууц. А ирээдүйд бол ил гарах цаг нь ирнэ гэж одоо үеийг хэлжсэн гэж. Ер нь тэр үедээ бол их нууц шүтж байгаад ирээдүйд энэ дөрчигдэн сахиус нэрээрээ гарч ирэх юм. Цаг нь болоогүй маа гэж. Тэгээд ингэж шүтжижсэн. Тэгээд энэ талаараа ингээ бодглохлоор барилдлагатай л байсан юм билээ. Тэгээд тэр мэрэгэн шовгор гэдэг лам бас мэрэглээд хийдэ ямар газар барих вэ гэж мэрэгэн шовгор ламаас сууж заваад юм нунгаа. Тэр нэг мэрэгэн тийм бадар бариад явдаг. Бадар ч тийм мэрэгэн хүн байж. Тэр хэлсэн. Дэ гэдэг уулын өвөрт гэ гэдэг усны ихэн та нар хийдэ барина. Ирээдүйд бас тэр хийдэ чинь дэ гэсэн одоо дээгэр ихэлсэн эцэгтэй гээгэр ихэлсэн ихтэй хүн ирж бас тэр хийдэ чинь авч явах юм а гэж ирээдүйд. Тэгээд тэр нь одоо бид хэд нэг ширээний ёслол болоод тодруулсны дараагаар ингээд бодож ирсэн. Тэр нь тийм гэж байгаа. Дэ гэдэг нь дэлгэр цогтой бол. Гэ гэдэг нь гүн жаргаланд энэ усыг хэлж байгаа юм. Энэ худаг одоо энэ биелдэ яг энэ хөлд хийдэг хаа. Тэгээ тэрнийхээ л одоо энэ дунд бүтэх юм а гэж. Тэгээ манай аавыг бол дуурж өг гэдэг. Дээгэр ихэлс. Манай ээжийг гүндэгмаа гэж. Одоо хэргийн тухайд алдрын өгүүлж байгаа ээж аавынхаа хэргийн тухайд. Тэгээд гээгэр эхэлж байгаа. Тэгэхээр тэр дээгээ одоо дэлгэр цогтын дээ мэрэгэн шовгорыг бол бүх юм таарсан. Тэр нь таарсан. Тэгээд тэрэнд бас ээж бид их баярлсан л да. Тэгээ ямар ч гэсэн нэг заваад юмнготой бол нэг үүлийн барилдлага бол байгаа юм байна гэж. Яг гоо тэр хүний хойд төр биш байж биш. Гэхдээ үүлийн барилдлага байна. Тэр нэрийг бас нэг үүрээд явах, аваад явах бол нэг тийм ерөөл битэд тавьсан болоо да. Амар сайд одоо шилэн форд явуулаад шилэн форд гэж чичана явуулаад заваад юмнгойг эндээс авсан байдیں۔ Амаргүй. Тэгээ тэр үед хамгийн сүүлд одоо гэрээсээ бичиж үлдээгээд явсан баг. Тэр өөрийнхөө намтрыг бичээд 36 онд явах та. 36 оны намар. Тэр нь одоо тэр намтарт нь бий л дээ. Намтраа яг бичиж дуусгаад тэгээд тэр үед нэг шамнар нэг бантан хийж өгсөн. Тэр бант нь аймгийн музейд байж байгаа. Тэр бант нь нэг сая жижигхэн юм орос жижигхэн одоо ийм кастрол ийм хувь. Тэгээ хатаага хадгалсан. Хадгаар ороод. Тэгсэн тэрийг манай аймгийнхан музейд ороод тэгээд сүсгэлээд авч эзээр яг намайг тодордог жил дууссан гэж аахгүй тэр бантан 36 оноос хойш тэрийг бас их сонин гэж боддیں۔ Тэгээ тэр бандан хүмүүс ингээ баг багаар аваад аршаан болгоод хүртээд л ээж хатаацсан. Тэгтээ музейд байгаа. Тэгээ музейрийн хүмүүс ороод зайлын гэдэг юм зү. Хамгийн сүүлийн гэрээс нь шавнартаа нинчин хийгэрээ гэсэн. Жигчдийн нинчин. 3 жил 3 сар 3 хоног. Тэгээ тэр бэлтгэлтэйг нийлээ 4 жилийн ном л доо. Нинчин хийгэрээ гэд хамгийн сүүлийн гэрээс нь тэр. Гэхдээ нэг ч хүн хийж амжаагүй тэр. Шууд ерөөсө 37 тэгээ өвлжөөд хүрээнд өвлжөөд хаваржаад тэгээд одоо зуны ихэнх сард таалдаг гэсэн заваад өмнөгөө тэгээд таалдаг гэсэн. Заваад өмнөгөө бол засагт хэлмэгдээгүй өөрөө таалдаг гэсэн. Зөнгөөрөө. Тийм зөнгөөрөө өөрөө тэгтээ хэлжсэн гэж байгаа. Айлжсэн гэж байгаа. Ардын засгийн алтан бууны амнаас ч аягуурах чинь шүү гэд машилжаад исэн гэж. Тэгтээ ахаа жогоно гарч тэр арайч би тэр яахгүй гэж эднээс ч арай наваг дөнгөхгүй гэсэн маяг. Ер нь тийм айхтар хурц тийм айхтар яриатай хүн байж айлтвартай хүн байж тээ. Энэ одоо яг одоо энэ хэд төр чинь хуучин тэр ламрын суужсэн башин гол ба штэ. Түүхэд тосгор ийдсэн. Тэгээд нэг сонсч ирсэн л та зүгээр энэ завод антонгоо бол анх барай 20 жил болсон юм байна штэ хийдэн тийм ээ. Тэгэхэд бол за энэ башин сав явах вэ над чинь удаан настай юм биш. Харин дотгон сууж ном эрдэм сургуулсан Жамбайхан бэлтгэр ус гэж хэлжсэн. Тэгээд түүхэд тосгор болсон гэдэг. Энэ үнэн үү? Үнэн. Тэр үнэн. Тэгээд заваад өмнөнгөө их нандин их олон ер нь тэр үедээ тэр Оросын гадаадын эрдэмтэд, дотоодын эрдэмтэд, төвдийн том ламнууд, Монголын томчул бүгдээр хэлжсэн гэж байна. Энэ замбуу төв дээр байхгүй цуглуулга тань байна шүү гэж. Тим их юм цуглуулсан.
Тэрнээс бол одоо би бодоход 100-ны 1% нь байна уу, 2% нь байна уу? Бидэнд бол энэ тэндээс олдоод тэгээ тэр үедээ бас олж авсан. Газар энэ төр болцсон. Юм тэгээд битүү гагнаад тэгээд энэ сүм нь бол нураад үлднэ. Энэ жоохон ном судар эднээсээс бас үлдэнэ. Та нар бас доторхой хичээ гэж. Тэрэл бас та яг л одоо бас улс уртай юм сонсч тээ. Тэгээд одоо бол манай чинь 2 хүний л их сайхан өвүүд бол байгаад байна шүү дээ. Ноён утгатай байна. Завод Амдангой хон тийм ээ. Завод Амдангой одоо өөрийнх нь амьдарч аж төрж ирсэн өргөө нь байна тийм ээ. Тийм бай. Тэглүүд нь байж байна. Одоо ер нь ингэж юм нь үлдсэн бас хүмүүс тийм цөөхөн шүү. Тийм хавар. Тэр бас тэр лам нарынхаа үйлсээр л баг. Тийм ээ. Тэр ямар үйлстэй лам нар байна. Одоо багшийн өргөө хүртэл танд байгаа юм байна шүү дээ. Тийм. Завод Амдангой багшийн өргөө хүртэл байгаа. Тэр багш бол агуу хүн байсан. Тэр Аграм. Тий аграм багш. Аграм Минжүүр төрчин. Эрхмээ аймгийн Минжүүр аграм гэж. Тэгээ тэр багш Завод Амдангой сүмбэм зохиолд нэг гардаг. Тэгээ тэр үедээ ер нь тэр үеийн томчууд бүгдээрээ шав. Тэгээ тэр ер нь ихэнхдээ байвын алжирваа гэж байсан гэж. Нууц югзэр. Тэгээд жижигхэн бор гэртэй. Тэгээ бяцлаглаа хийгээд бүтээлээ хийгээд суудаг бүр их өндөр онол дээр орсон лам байсан гэж. Тэгээ тэр багшийн зарилгаар тэр дорж өгдөн загварсны 2 бот эмхтгэлийг эмхтгсэн баг. Тэрнээс өмнө тэр эмхтгэл байгаагүй юм. Пэгүм гэж эмхтгэл. Тэгэл гих жишээтэй тэргээрээ одоо энэ олон улсад бас их алдартай. Тэр зөв 2 зохиолоор. Ер нь одоо томцуулын гол одоо иш татаж гол одоо улс өөр болгодог тэр аль дээр үед одоо дааврын мэрэгдэн ирэх баялаг заваад амдан лам багшийн зарилгаар энэ олон богдмор мэрэгдэн айлцсан дорж өгдөн загварсны одоо зохиолуудыг эмхтгсэн өөрөө бас түүхийн зохиож ингээд тавьсан. Ер нь бол энэ тэрийг хий чинь чойрын номондоо бол их гарамгаа болсон их мундаг хүмүүсийг бэлтгэжсэн богино хугацаанд маш амжилт олсон гэж ярьдаг. Тэр бол одоо заваа багш өөрийнх нь тийм ээ. Тэр одоо хавар цогийн хөх одоо хавар чойн оцлон хийдийн одоо үлгэр домгийг өгүүлэгч хөхөн дуу гэж манай хийдийн түүх хийлдэ. Тэрэн дээр яаж тэр лам нар сайжирж ирсэн, сайжрах нь юундаа байсан бүх юм тэн дээр байд. Их гоё. Тэгээ хөхөн дуу гэснээс бас их сайн. Тэрийг яриад тэр тим өчртэй. Бас нарын өчртэй. Их нарын өчртэй. Тэгээ тэр түрүүнийг ярьжсэн шүү дээ. Заваад Амдангой хамгийн сүүлийн одоо гэрээс гээд. Тэгээд сүүл одоо Ерөнбүчийн огч надаар тэр нэнчин хийлгэлээ шүү дээ нэг. Тэгсэн. Нэнчин хийлгээд би бол багш нарын зарилгыг л дагснаас надад одоо Заваад Амдангой багшийн тэр сүүлчийн тэгэхээр захаасыг л биелүүлсэн аргыг болж шүү дээ тийм ээ. Нэнчин сууж явахдаа Заваад Амдангой зохиолыг уншаад тэгээд тэр зохиол дотор хэд хэдэн удаа нэнчингийн тухай гарч ин лосомж байсан 3 жил 3 сар 3 өдрийн тэр бяцлал номын тухай гарч ин тэгжээд л урд нь би нэлээд уншсан байсан ернээс анзаараагүй байсан юм билэ. Тэгжээд л Заваад Амдангой намтрыг уншсан чинь хамгийн сүүлийн гэрээс нь тэр байна. Тэгээ ганцаараа уншаад бүр их гайхчихсэн. Тэгээд бас өөрийгөө зоригжуулах нэг том юм болж байгаа юм. Би чинь бас багш нарын зарилгыг биелүүлж байгаа. Дээр нь дээд үеийн одоо Заваад Амдангой гэрээсийг бас одоо биелүүлж байна. Тэгэхээр чи юунд одоо шантрах уу гэдэг. Тэр чинь бас өөрийг хурцлах, зориглох чинь гэдэг чи одоо би ойлгохдоо одоо нөгөө дээр үед лам нар чинь агуу магууд очиад бяцлал хийгээл суудаг. Тэр үйл явц юм уу? Эсвэл зүгээр одоо ингээд өргөө ордонд суугаад ном судраа үзээд бяцлагаад явдаг юм уу? Нэнчин гэдэг нь ийм юм. Ер нь бол хүмүүс ойлгохдоо янз бүрээр л ойлгож байгаа юм л да. Одоо нэнчин хийн бяцлал хийн гэхэлэр хоол ундгүй ингээл хад асхан дотор агуу дотор суугаад ингэхийг л тэр нэг талаараа бол яг гоо тэр тэгж явсан лам нар бас байна. Тэгээгүй лам нар бас байна. Тэгээ зарим лам нар одоо жишээ нь энэтхэгийн одоо том лам нар бол зарим нь бүр хаан одоо жишээ нь Индрабуди хаан гэж одоо энэтхэгийн 84 шидтний дотор бүр хамгийн одоо оройн чимгэн гэж байгаа. Тэгэхдээ бүгдээрээ адилхан л да. Гисэн мөртлөөс тэр бол бүр хаан ширээн дээрээ бяцлал хийж байгаад бурхны хутгийг олж исэн гэж. Тэгээ бяцлагж чадах юм бол тэр заавал хоолоо таслаад тэр тэгж тэгээд ч одоо бид хэд чинь энэ цагийн үеийн хүмүүс чинь яг үннийг хэлэхэд хадан дотор суугаад хэд хоног юм. Бидний мах байд бидний өссөн орчин гэдэг чинь бас өөр болчиход байгаа байхгүй. Гэхдээ тэр хамаагүй лээ. Тэгж чадах юм бол бас сайн. Гэхдээ тэр заавал тэгж одоо биеийг тэгж тэгэхгүй. Гэхдээ тэр номондоо байна. Нэнчин бол юу гэсэн үг вэ гэхээр зэрэг ийм юм. Их ойртол гэсэн утгатай.
Нямб гэдэг нь бол ойртох гэсэн утгатай. Нямб хийнэ гэдэг. За. Тэр нь юу вэ гэхээр зэрэг нууц тарны авшиг аваад тэр нууц тарныхаа бурхантай ойртох тэр бүтээлийг хийнэ. А нинчин гэдэг бол бүр хамгийн их ойртол гэж байгаа. Тэгээ тэрийг ингээд хийхин тулд өдөрт 4 тунтаа 13 цаг л одоо яг яс сууж байгаа юм л да. Гэхдээ дундаа одоо 3 завсарлагтай. Тэгээ шөнийн одоо унтахтаа бас унтахын нальжир гэж байна. Бясалгал. Бүх юм нь тэр бясалгалтай холбогдно. Тэгээ би багшаас асууж ирсэн. Заваад амнангуй төхөн би тэрийг жоохон засаа суучих гэсэн. Хэрэггүй чи гэр бариад хойшгонохоо буугаад тэгээд гороон дотор хийчихээ. Ингээд. Тэгээд тэгж хийсэн. Ер нь бол нэнчинг бол түүхэнд бол лам нар янз бүрийн байдлаар л хийсэн байна. Зарим лам нар уулан дагууд хийсэн байна. Зарим нь одоо өөрийнхөө өрөө тасалгаандаа хийсэн байна. Зарим нь болохоор зэрэг одоо лавран орд хаштай хийсэн байна. Тэгэл янз л да. Тэрийг одоо тэгээ тэр мэдээж хоол унд бол бүгдээрээ тэр нэг бас зарчимтай. Мэдээжийн хэрэг тэр чин тэгээд нэг жилийн бэлтгэл хийх хугацаанд бүгдийг мэдчихдээ байлээ. Тэдэд одоо завсарлахад яг таар бүх юмыг тааруулаад. Тэгээ яг одоо нэг өглөө 5 гэж босвол тэгээ 6-аас 8 хүртэл эхний том. Тэгэл 10-аас 12:30 хүртэл дараагийн том. Тэрний дараа нь 2-оос 6 хүртэл дараагийн том. Тэгээ сүүлд нь 8-аас 10 хүртэл. Одоо 8-аас 10 хүртэл дараагийн том барьж байгаа. Тэгээ тэр хооронд бол ерөнхийн нэг 6 цагийн бясалгалтай бусад үлдсэн цаг нь бол бас тарин тоолох, зан үйл, балин дахил өргөх ийм юмнууд явагддаг. Тэр үед бол яг нэг зүгээр нэг жишээ хэлгээд ундахлаар уг нь бясалгаж чадаад байсан. Одоо чадхаа болчиход. Одоо эргээ жоохон мөнхөрчээд байна. Нойрондоо бол бясалгаж ирсэн гэсэн. Тэгээ одоо унтж явах явцсандаа юмаа бодно. Бодож чаддаг л болчихгүй. Тийм төвшөнд хүрчээсэн. Тиймэрхүү. Тэгээд уг нь ингээд үргэлжлүүлээд ах юм бол хүн дээшлэгэл юм байлээ. Тэгээд тэр чинь бас энэ орчлонгоос ч нэлээд тасраад эхэлж байгаа байхгүй. Тийм. Тэгээд тэр үед бол би тэр бясалгалаасаа ерөөсө гарахгүй дахиад нэг жил хагас болж байгаа байхгүй. Тэгээд тэр хооронд бол баргийн хүн надтай юм ярьж чадахгүй байсан байхгүй. Ялангуяа манай нэг ойр дотны хүмүүс нэг айгаад одоо нэг жирийн юунд орохын тулд ч нэг жил хагас болсон. Таны чинь гарч ирээл нэг хүн амтан алгадаад хилэгнсэн гэдэл тэрүүгээр нэг хүмүүс мэддэг шүү дээ. Тэр одоо тийм үнэхээр юм бачимдах учир шалтгаан байна даа. Одоо тэрийг хүн болгон янз бүрээр л хүлээж авах юм да. Одоо бачимдсан гэж бодож болно. Нэг бол ууралсан гэж хүмүүс бодож байна. Зарим нь бол айн галзуурчиж гэж бодож байна. Зарим нь солиорчиж, зарим нь одоо энэ зүгээр төвчгөнж байна. Худлаа төвчгөнж байна. Зарим нь айн одоо энэ одоо мөнгөөр одоо энэ мөнгө олох арга марга нь одоо бүр нарийсчлаа юм уу яаж байгаа энэ одоо баян хүмүүсийг алгадаад ч гэх шиг. Баян ядаж ямар хамаах бол тээ. Гэхдээ тэр ийм юм. Тэрэнд бол тэгээ миний бясалгасан бурхан өөрөө жигжид бурхан айлган үлдэгч гэдэг орчуулах юм бол тэгээд тэр номтойгоо бас тэр холбоотой байсан бол их тийм тэр ядан бурхнаа олон жилээр бясалгацсан учраас тэрнээсээ гарахгүй байхгүй. Тэгээ тэр үг нь эренбүч өгс загсан байлээ л тэг хүмүүсийг хол байлгаараа гэд. Тэгээ манайхан хол бай гэхэлэр манай хуулаас эвгэж өгнө. Дараад ордог улсууд шүү дээ. Тэгээд тэгтээ яг тэр үед бол тэгээ тэр Бацайгаахын, Хамгаалаахын, тэр Цэрэнбүрээхын тэр бол бид хэд чинь танил л да сайхан танил. Бас ах дүү шиг сайхан зарим ах дүү шиг л сайхан явдаг юм. Тэгээд ерөнхийн ингээ хүмүүс ингээ гудамжлаад байжсэн. Тэгээ тэр хэд маань би ирсэн байна гэхлээр тэгээ би яг тэр хүмүүс бол бас ухаантай хүмүүс. Тэгээ бас Монголд юм хийх л хэрэгтэй. Одоо энэ Монголыг монголчууд өөрсдөө л үгүй хийх нь байна шүү. Бид тэгээ сайн бодохгүй бол баян хүн нэг зууданд баатар хүн нэг суманд гэдэг ихчлэн тэрийг яг би тэр үед өөр утгаар хэлсэн. Юу гэж хэлсэн гэхлээр та бид хэд бол ингээд нэг бууны өмнө юу юм? Цүмийн зэвсэгний өмнө бид хэд юу юм? Одоо бидгэд монголчууд омогдоод идэх цаг биш шүү дээ. Ингэж омогдож болохгүй. Сайн бодох хэрэгтэй. Яагаад гэвэл бидгэд монголчууд Монголыгоо өөрсдөө л үгүй хийхээс биш
гаднаас буу зэвсэг барьж биднийг үгүй хийх хүн одоо байхгүй байна. Тэгэхээр Монголыг дорой тулж байгаа нь бид өөрсдөө тэрийг нэг жоохон бодож үзээч. Ягаад гэвэл би бас тэр хүмүүст итгэл найдвар өгч байгаа байхгүй нэг талаараа. Тэгээ ухаарах тийм. Тэгээд нэг талаараа бол би бодсон. Тэгээд тэр үед хэлжсэн шүү дээ. Та нарт ер нь хэн хэлэх юм гээд. Тэр ер нь ингээ харахаар хүний үгийг ер нь манайхан хэн ч ер нь сонсохооргүй болцсон харагдаж байсан л да. Ер нь нэг настай багш нар маань ингээ гараад ирэхлээр багш маань бурхны оронд морилдсон их сайхан хүн төдгөж шүтэж явж ирсэн зарим эрдэмтэн багш нар бас бурхны оронд морилдсон. Тэгээ ингээ нэг л нэг жоохон задгаа ах захгүй болцсон шинжтэй юм шиг. Бүгд нийт нэг тийг харагдаад. Тэгэхээр нь яг ерөнхий одоо нэг ард түмэн донд бас нэг цойлж явж байгаа хэдд нэг жоохон ойлгуулад өвд эцсийнхээ өмнөөс лам багш нарын өмнөөс ятан бурхан Баатар Дагнасынхаа өмнөөс Сахиусныхаа өмнөөс бас нэг сайхан сургаад өгье гэж нэг тийм генетл тэр тэгж бод ер нь тийм нэг бодол байгаагүй. Тэгээ генет тэр үед нэг тийм юм болоод тэгээ тэрийг бол хүмүүс бүр ингээд ихэнх хүмүүс нь одоо тэр интернет сонин хэвлэл телевиз зараад байгаа муулах нь муулаа сайлгах одоо муулах нь голцоо байсан болоо да мэдэхгүй. Тэгээд муулах нь хамаахгүй тэр мууланд үз. Тэгээ тэр одоо баг тэр нөгөө орчин үеийн хэлгээр бол нөгөө шоконд орно гэхчээр юм болсон баг. Тэр яг нарийн бодоод үзвэл одоо таны үеийн хүмүүс, таны дээд үеийн хүмүүс гэтэл би танаас маш дүү хүн. Тэгтэл миний үед бол жишээ нь ээж аав нь алгадаад хатуу үг хэлэх, лам багштай алгадуулаад хатуу үг сонсох чинь жирийн юм байсан шүү дээ. Тийм л дээ. Тэгээ ягаад одоо гинт нэг лам багш хэдэн одоо шавнартаа хүүгээ гэж бодоод миний ах ч гэсэн би номынхоо утгаар тэд минь ертөнцөөр миний ах. Гэхдээ би номоор бас тэдний ах. Тэгэхээр би ягаад би номынхоо үүднээс тэдэнд бас юм одоо ингээ тэрийг ингээд тэгтээ манай тэр хүмүүс бол их зөв хүлээж авсан. Тэгээд тэднүүсийг бол бас тэрийг далимдуулж ихд оромжилсан гэж байгаа. Энэ их нүгэлтэн байна одоо энэ. Нүгэл мэдээж хүн болгон нүгэл хийж байгаа гэмгүй хүн гэж байхгүй. Тэгээд тэр нүглийг цайруулах хэрэгтэй. Тэр нүглийг шууд л усаар угаагаад альчуураар арччих юм биш. Тэр чинь бас цаг хугацаа хэрэгтэй. Тэгээ нэг хүнийг нэг гим хийснээр нь далимдуулаад тэрийг муу хүн болгож одоо соёлын хувьсгал шиг утаанд оромжилж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Нэг хүнийг нэг нүгэл хийснээс нь болоо тэр хүнийг үндэснээрээ үзэн ядаж бас болохгүй шүү дээ. Тэр чинь тэг юм бол тэр үндэсний бүр одоо монхорл болно биз дээ. Мэдээж. Аимшигтай юм биз дээ. Тэр одоо 37 энэ соёлын хувьсгал энэ төр гэдэг чинь бол шангалтай тийм аимшигтай зүйл биз дээ. Тэгэхээр одоо тэр юм давтагдах гэдэг үйл ер нь ямар аа. Ер нь амар аа. Тэгэхээр тэр хүмүүс янз бүрээр тэгээд миний тэр хэлсэн үгийг сүүлд нь янз бүрийн нэвтрүүлгэнд бас оруулж говьлаад өөрхөө зарим нэгэн ухар мөчд хүмүүс бас их говьлсан. Хүн харагдахгүйгээр бас нэг хэдэн хүнийг говьсоо тэр хэдэн лам нар барьж авч байгаа нэг хэдэн хүмүүсийг харагдаж байгаа нэг өөрхөө тэрэд гадаа байж дотор байжс нэг хэдэн нэгдэг бас сайн говьж өгöd. Тэгээд тэр чинь яагаад гэвэл тэр хамаагүй тэр лам багш нараар тоглож хамаагүй тэгж бас болохгүй. Тэгэхээр чинь би миний багшийг намайг байж байгаа цагтаа миний багшийн нэрийг ингэж ийм тийм тоглоом наадамд оруулж болохгүй гэж байгаа. Тэгээ бас нэг сайн говьч гисэн. Ер нь бол тэгээ тэр тэгээ ярих юм бол тэгээд янз бүрийн хүн ойлгохгүй. Хүн тэгээд жишээлбэл зарим хүн намайг дайсан гэн, зарим хүн намайг нөхрөө гэн, зарим хүн бурхан гэн, зарим хүн чөтгөр гэн, зарим хүн сайн хүн гэн, зарим хүн муу. Янз бүрээр гэтэл нэг л байдгаал. Тэгээ тэрийг хин тэрийний хэмжээг хин дүгнж чаддаг. Тэгэд нөхрийг харахад сайхан нөхөргөн сууж, дайсныг харахад хар дайсан сууж идэг. Тэгэд тэгэхээр чин тэр туйлын муу хүн гэж бас байхгүй. Сүүлийн үед яхад те манай чинь шашны асуудал өөрөө бас эмзэг асуудал болж хүрээд байна л та. Жишээлх юм бол буддын шашныхан маань дотроос өөр чиглэл урсгалууд байна, өөр их шиг хамгаалж байна. За христүүд мэдээж бас олон хүн бол христ шүтлэгтэй байна. Бөө мөргөлгээд гараад ирлээ тийм ээ. Тэгээ ингээ харахаар шашны түүхүүдийг харахаар зарим улс орн бол энэс бол болордог. Монголчуудад бол ер нь та юу гэж боддог вэ? Монголын ирээдүй энэ сүсвширлээс ер нь бол манай Монгол орн бол дээр үеэс их олонхын зарчимтай.
Чингис хааны үед жишээн дээр их хуралдай 9 өрлөг тэгэл одоо их хуралдаад байгаа тэр ноёд хаад ингээд тэргээрээ хуралдаж шийддэг. Тэгээд ер нь бурхны шашны номлол чинь өөрөө бас их олонхыг эрхэмлдэг байхгүй бүр. Манай багш хэлдэг. Та нас яриад байгаа тэр ардчлал буюу олонхын засаглал гэдэг чинь жинхэнэ бурхны номонд байдаг шүү. Ялангуяа дүлба. Ер нь тарины номонд ч тэр хинж таныг албадахгүй. Гэхдээ та өөрөө сонголтоо энэ сонгосон замаа харин авч явах чинь чиний өөрөг. Тэгээ ингээ бодоод үзэхлээр бол манай Монгол орн бурхны шажин өөрөө их олонхыг одоо ардчилсан гэдгийг хүмүүс бас зарим эрдэмтэд өвгөн эрдэмтэд шүмжилэх гэдэг тийм олонхыг их эрхэмлсэн байдаг ш. Тэгэхээр зэрэг энэ олонхын засаглалыг эрхэмлсэн энэ одоо ялангуяа одоо энэ оронд бол шашны эрх чөлөө байна. Хөв хүний эрх чөлөө. Ер нь хүнд бол эрх чөлөө байна. Ямар нэгэн байдлаар мэдээж бол янз бүрийн хүний л орчлон учраас хэлмэгдүүлэлт тэгэл гүтгэн доромжлох янз бүрийн одоо хормоо санаатны явуулгаар янз бүр болох. Тэгээ хормоо санаат хаана авахыг хэлж мэдэхгүй. Хаана нуугдж байгааг хэлж мэдэхгүй учраас тэр аюултай зүгээр тэр бол нэг өөр нэг хэлбэр. Гэхдээ ерөнхий нийтлэг утгаар бол манай Монгол бол ардчилсан олонхын засаглалтай эрх чөлөөтэй шашны эрх чөлөөтэй ямар ч шашин хүн шүтэж бодно юугаач шүтэж бодно одоо үед ялангуяа хүмүүс янз бүрийн юм шүтэж байна зарим нь өөрөөгөө шүтэж байна зарим нь мөнгө шүтэж байна зарим нь одоо тэр бомтон баян хүнийг шүт зарим нь одоо уул усыг шүтэж байна зарим нь ургамал мод шүтэж байна зарим нь хад чулуу шүтэж байна зарим нь одоо тэнгэр зэтгэр шүтэж байна лус савдаг шүтэж байна дуучин жүжигчин тэгээ шүт хүн болгоны шүтлэгч мөр хязгааргүй байгаа байхгүй тэр. Тэгэхээр тэр шүтгэлийг ерөөсөө хэн ч хорихгүй байгаа. Мэдээж хэрэг одоо бүр нэг одоо хориотой хүн төрлөختөнд занал хийлсэн одоо хүн төрлөختнийг одоо зовоон тамлах юм уу тарчлах юм уу алж чадах зорилготой тийм маягийн юм бол тэр хизэж байж болохгүй зүйл уулаасаа. Тэр бол ойлгомжтой. Ер нь ямарваа шашныг шүтэх бүх эрх чөлөө бүх хүнд бий. Тэгээд тэр шашин дотроо бас эрх чөлөө нь бий. Та бурхны шашинтан бол бурхан багшийг шүтгүү, цагаан дэрхийг шүтгүү, ногоон дэрхийг шүтгүү, очирван шүтгүү. Ерөөсөө энэ таны эрхийн асуудал. Аль таны сүсэг төрж байгаагаар л та шүтэж болно. Тэгээ ингээд одоо үед бол ингээд ажиглаад ахад байна шүү дээ. Монгол хүмүүсийн сэтгэлгээ шал өөр. Одоо энэ англиар бол mentality гэж. Сэтгэлгээ нь бол шал өөр сэтгэлгээ юм байна. Ер нь бол энэ дэлхий дээр бол олон улс орон гүрэн байна. Тэгээ тэрний одоо техникийн дэвшил хөгжил одоо энэ онсон хүрд гэж хэлж байгаа техник. Онсон хүрдний дэвшил бол мундаг нь бол мундаг дээцэгтэй хүрсэн. Одоо бүр юу хийхээ мэдэхгүй баг зарим орн. Одоо юу хийх үгээс уцгаж байгаа улсууд бас байна. Бүр одоо хөгжөөгүй бүдүүлэг одоо соёл иргэншил нь нэлээд тийм балархаа маягаар амьдарч байгаа улс орн бас нэлээд байна. Гэтэл яг тэр гадаад хөгжлөөрөө бол манайхан бол дунд нь л явж байгаа шиг. Гэхдээ яг сэтгэлгээний хувьд ингээд хүмүүстэй жишгэд Монгол хүмүүсийн сэтгэлгээ шал өөр уужим. Ер нь яг цагаат болох юм бол Монгол хүнээс юу л юу гарч мэднэ. Зориг гарвал зориг гарна. Ухаан гаргыг гэвэл гаргана. Зүгээр гаргахгүй л байгаа болохос шүү. Гэтэл зарим улс үндэстэнд бол гаргыг гээд зориггүй улс үндэстэн бас байдаг. Гаргыг гээд ухаан дутдаг бас байдаг. Гаргыг гээд сэтгэл дутдаг юм. Гаргыг гээд нинжин сэтгэл дутдаг бас байна. Хайр инрэл дутдаг бас үндэстэн байна. Монгол хүмүүс дотор мэдээж сайн муу бүх юм байна. Далаа усанд их том их жижиг загаснууд янз бүрийн загас байдаг шиг. Гэхдээ сэтгэлгээнийхээ хувьд шал өөр. Тэг одоо ингээ гадаадын янз бүрийн тийм нэг улс буруу тийм улс төрийн улсууд бол амархан ингээд хагаралцуулаад тулгалзуулаад ингээд хайчин гэж ингээ бодоод ах шиг байна. Гэтэл яг ясман дээр очихлоор монголчууд ч бас тэгж амархан тэгж дүгнэлт хийж амархан тэгж дайрч довтолдгүй хүмүүс юм бэ. Амархан тэгж айхтар ам бие тэгж буруу юмд тэг бодлогогүй цөлдгөө тийм хүмүүс юм бэ. Тэг Чингис хаан ч гэсэн хүлээцтэй байдаг шүү дээ. Маш мундаг тийм дэлхий дахиныг ер нь эрхшээсэн тийм хаан мөртлөөсөө хүн алхад учир шалтгаан хэрэгтэй. Хүн алхад хүндтэй шалтгаан хэрэгтэй. Хүний амиг хүнээс хүндтэй. Тэгж чинь хүний амиг хүндтэй шалтгаан гэдэг чинь
маш хүлээцтэй хандж байгаа байхгүй. Тэрнээс биш би шууд ингээд завчаад байгаагүй шин. Тэгэхээр ерөнхий нэг яг үлгэрлэх юм бол тийм. Тэгэхээр одоо үеийн ингээ хүмүүсийг харж хагаад хүмүүсийг бол талцуулж байгаа. Янз бүрийн байдлаар болвол баруун зүүнээр нь талцуулаад, болвол халах дөрвөөр нь талцуулаад, дөрвдөр нь болвол одоо лам багш нараар нь талцуулаад, болвол бурхнаар нь талцуулж хагаад ингээд энэ үндэстнийг нэг амархан тоглоод нэг амархан шиг нэг хоол игээд идчихнэ гэж. Тэгээд яг хүмүүс хэлдэг гэж өвөр монголчууд. Өвөр монголчууд тэгтээ тэр өвөр гэсэн нь юундаа байна? Тэ тэр өвөр гэсэн тэнэгтэн тэгж хэлээгүй. Дээр үе үгэнд тэр зүтгэсэн газараа хүрдэхт нь хэлсэн байна уу? Тэр нэг өөр байгаа. Тэгэхээр хүмүүс энэ өвөр монголчуудыг амархан ингээд тэгэхээр яг би хэлдэг юм л да заримдаа төсөөр алдагдаад гадаад дотоодод явж байгаа. За яг Монголыг та нар өвөр Монгол гэж болно. Гэхдээ өвөрөнд бас олон сайн зан нар вэ. Та нар бас мэдхгүй тэрийг. Яг бид нь монголчуудад эрдэм дутчихж магадгүй. Гэхдээ тэднээс зүрх сэтгэл нь өөр хүмүүс шүү гэж бас ингээд дисгүй бас хэлдэг байхгүй. Дэлгэрийн хийд маань өөрөө уламжил нь бол чорын хийд гэж тийм ээ. Бас юм алдартай сайхан хийдвэрлээ. Хэдийгээр одоо хэцүү цагийн төгсгөлд анх одоо завод донгоо босгоод богинохон хугацаанд байсан боловч оршин тогтносон боловч маш олон тийм эрдэмтэй чадaltaй хүмүүсийг бэлтгэсэн гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг бол ингээд залгамжлаад явах тэр одоо бүр хөв ерөөлтөй хүн одоо өрөж нэ гэдгийг бол олон дохоо тэмдгээр бол тодорхой байсан гэдэг түрүүнд ярианч бас анзаарч байна л дээ. Тэгэхээр та бол одоо энэ дэлгэрийн хийх ирээдүйг болж болж байна. Өнөөдөр чинь хийд маань ер нь одоо нэг 10 жилийн дараа юм байх юм, ирээдүйд юм байх юм, Монгол улсын маань ирээдүй юм байх юм гэдэг мэдлэл дээр та одоо юу боддог? Ингээд би бас лам нартаа байнга хэлж ядгийг. Ер нь бол Монгол улс гэдэг чинь их эрдэм соёлтой, маш одоо их сүр жавхаатай ийм хүмүүс байжээ. Монгол улс гэдэг. Тэгэхээр бидний үед бид унтрааж болохгүй. Тэр одоо эртний лам нар шиг одоо тийм өндөр төвшөнд хүрсэн онол дээр гарсан биш юм аа гэхэд ямар ч гэсэн хүн чин сэтгэлээ гаргахад биднээс заавал нэг сайн л үр шим боловсрч таараа. Хүн чин сэтгэл гаргах хэрэгтэй. Хүний ухаан дутаж болно. Хүний чадал дутаж болно. Хүний чансаа дутаж болно. Эд хөрөнгө дутаж болно. Ер нь юм дутагдана. Хүн амьд явхад чинь дутагдах юм бишгүй л байна. Гэхдээ хүн чин сэтгэл гэдэг юм бол бид хэд өөрсдөө энэ сэтгэл зүрхэн дотор бол уг нь байгаа. Тэрийг л одоо гаргаж ирээд чин сэтгэлээр л юмаа хийх хэрэгтэй. Чин сэтгэлээр номоо хурах хэрэгтэй. Ингэх юм бол манай хийд за одоо бүр одоо ам бардам айхтар одоо манай хийд ийм тийм том одоо агуу тэгж бол хэлж чадахгүй. Гэхдээ одоо энэ байгаа энэ багш нарын хайрлсан ном сургаал номд бол эрдэм боловсрал энэ бүх юмыг улам сайжруулад энэ хийдийг ингээд сэргээх юм бол ирээдүйд нэг 10-20 жилийн дараа ихэд бас улс орондоо тусуулах хэмжээний одоо нэг хүн өсөөд эцэг ихтэй тусуулах хэмжээний багш одоо шавин өсөөд багш нарыгаа өргөж хүндэл одоо тусын хариулах хэмжээний гэдэг шиг одоо тийм хэмжээнд одоо улс орондоо нэг туслах хэмжээний болчвол тийм ээ. Ингэж л бодож яддаг. Тэгэх юм бол Монголын одоо эрдэм соёлыг энд Монголын шашин гэдэг чинь бол бас өөрийн гэсэн бас нэг аран шин зан чанартай. Нөгөө нүүдэлчин монголчуудын тийм үү Монгол улсын тэр соёлтой нэгт холбоотой. Монголын бурхны шашин бол яг одоо энэ этгээгийн бурхны шашин үг гэвэл бас энэ этгээс ингээд төвдөр дамжаад юм уу энэ этгээс торгон замаар дамжаад дэлгэрж исэн түүхүүд бол бий. Гэхдээ яг төвдийн шашин юм гэхэлэр бас биш. Тэр нь одоо бүх юмдаа байж байгаа. Энэ одоо энэ сүм дугны зохион байгуулалт тэгэл ер нь тэр бурхан урлалын тухай тэгэл лам нарын хувцс малгай энэ гутлын тухай тэгэл урлын уншлага айдангийн тухай за тэгэл хөгжим бүрээ бишгүр эднүсийн тухай тэгэл ингээл хөөх юм бол тэр чинь тухай бүрийн юм нь Монголынхан зан заншилтай их
төвшил шүтэлдсэн байгаа. Тэр чинь яг ч аргагүй тийм байт юм бэ. Ямар ч хөрсөн дээр аваачиж ургуулсан одоо нэг үрийг олон янзын хөрсөн дээр ургуулвал олон янзын тариа ургана. Хэлбэр дүрсэн амт чанар нь одоо жишээ нь Японд дэлгэрсэн бурхны шашин, Японы бурхны шашин гэдэг арай нэг өөр зан заншилтай бас тэднээсийн үзэл бодол нь бас арай өөр. Хятад дэлгэрсэн, тэгэл Тайланд, Цялон одоо энэ тэнд дэлгэрсэн. За тэгээд төвдөд дэлгэрсэн бурхны шашин бол маш агуу. Монгол ам нарын айлцсан сүмбэм дотор бол энэ тэнд ямар ч газар байгааргүй тийм үлгэр жишээнүүд байдаг. Одоо жишээ нь Багшаан барилгын тухай гэхэд нохон гөлөг шиг байх уу? Одоо унах шиг байх уу? Унаг бол ихийнхээ хөхийг хилээд ивсэж хөхдөг. Учираас их нь маш удаан хөхүүлдэг. 2 жил ч хөхүүлдэг гэж. 2 жил ч хөхүүлдэг, 3 жил ч хөхүүлдэг. Нохон гөлөг бол шүдээрээ 100 ч хөхдөг учраас их нь 1 сар хөхүүлэл гөлгөө хайдаг гэж. Хөхүүлдэг гэж байгаа ерөөс. Жишээ нь тэгээд унах шиг байхын тулд яаж явах вэ гэл. Ингээ дандаа Монгол ухаанаар заасан. Ингээ бүр гайхаад бүр ингээ мэлрээд бүр ингээ гайхаад баршгүй тийм Монгол ухаанаар заасан номнууд их байна. Тэгээ яг одоо төвд орон дэлгэрсэн төр мундаг одоо шижир алтмад бурхны шажин, шарын шажин бол бас агуу, бас тэнх хүмүүсийн зан чанарт тэгж тааруулж номлосон номлолууд байна. Тэгэхдээ энэ монголчуудын тэр сургаж исэн, зааж исэн тэр ухаан бол бүр гайхамшигтай юм байл л дээ. Тэр гайхаад баршгүй. Тэгэхээр бол тэр сайхан юмнуудыг ингээд нэг уламжлалын аваад явал энэ улс орондоо хэрэг болчих юмсан. Улс орондоо хэрэг болчих юм бол энэ улс орон сайхан байх юм бол дэлхийд дахинд хэрэгтэй л гэж ойлгоод байдаг. Нэг ямарваа нэгэн улс гүрэн тусгаар тогтноод тэр бүх юм нь баттай, чамбаа, чанартай сайн байх юм бол улс орон одоо дэлхийд дахинд хэрэгтэй гэж ойлгож байна. Тэгээ багш нар маань сургаж ирсэн л да. Чи урдаар өөрийнхөө тусыг бүтэхийг харж сур. Урдаар бас хүнийг амьтныг өрөвдөхөөс өмнө өөрийгөө өрөвд. Ямар өрөвдөлтөй зүйлүүд вэ? Ингэнгүүт л нам зохиулсан юм шиг болж байгаа юм да. Тэгэхээр зэрэг ямар ч гэсэн багш нарын тэр сургаалыг дагаад энэ хийд орон сайхан сэргээд сайхан болчих юм бол ерөнхийдөө бидэхэд бас их самны орол дундраагүй гэдэг чинь бас үнэн байт юм ээ. Тийм учраас одоо энэ эрдэм соёлын дурсгалт зүйлсүүд ном судар энэ юмнуудыг ирээдүйн үед өвлүүлээд энэ өвлүүлэхийн тулд бидэхэд бас өөрсдөө л ер нь баг золионд гаргах хэрэгний байх ёстой гэж ойлгож байна. За баярлалаа. Үнэхээр тантай ярилцах сайхан байлаа. Бид өнөөдрийн манай залуучуудад монголчууд маань хэрэгтэй бас юм сайхан үг сургаалаар ярилцлага маань өндөрлж байгаад би бас бэлгшээж байна. Тэгээд танд одоо таны цаашдын буйны ажилд их амжилт хүсье. За их баярлалаа танд. За баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэг ингээд өндөрлөж байна. Хэрхэн үзэгч та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Нэвтрүүлгээ ингээд жаргаж байна. Баяр та үзэгчтэй.